Сэтгэлээр унсан хэн нэгэн тандаад гоё урмын өглөхгүй юу? Энэ сэтгэлээр унж байгаа мөч чинь зүгээр хэсэгхэн хором шүү. Тэ, илүү гоё зүйлүүд ирээдүйд дахин дахин тавтагдана. Жижигхэн даван дээр бүдэрчих юм бол тэр гоё сайхан зүйл чинь өөр төр чинь ирэхгүй. Тийм болохоор одоо байгаа зовлонгоод амжилтаа даваарай гэж хүсье. Ирч хүчтэй шаагаарай гэл тэгэл. Энэ бол бүгд төр зурих, бүх юм цаг хугацаатай. Тэгээ бүгд төр зурих болохоор хичээгээрээ тэсэрээ. Амьдралынхаа нөгөө зорилгыг бодоол тэгээл урагшаа харгалах хэрэгтэй баг тийм. Гуниглах юм болгонд гуниглаад байвал тэгээл яаж амьдрах вэ те. За, одоо ер нь тэгэл нэлээд бодолтой, өөрөө ухамсарт зайшлуулж ил, сайн ажиллаж ил, би тэгвэл нэг амьдрч болох юм байна гэдэг нь сайн бодож ил ажиллахгүй бол бас хэцүү болцсон юм байна даа л гэж бодож гэж ил хэлэх гээд байна да. Өнөөдөр сайн хичээлээ, маргааш ч гэсэн сайн, энээс өнөөдрөөс илүү сайн байж чадна. Тийм болохоор сэтгэлээр битгий унаарай. Чамтай ижилхэн хүмүүс бас зөндөө байгаа шүү. Ингээ бүгдээрээ чаднаа. Амьдрал баялаг штэ. Үргэлжлүүлээд амжаарай. Юунч битгий гутраарай, чи чадна. Сэтгэлээр одоо унах хэрэггүй те. Ерөнхийдөө бол боломж өргөж байдаг л гэж хэлмээр байна. Тийм. Боломжийг өргөж харах хэрэгтэй цааш. Тэгээ цаг хугацаа тэгээ зогсож бүх зүйл тэгээд өргөж буу байхгүй л гэж хэлнэ. Чамд ямар эвгүй юм бэ энэ ч тоо. Өөрөө чинь бодож байгаас илүү хүч яг дотор чинь байдаг л гэж хэлээ да. За, сэтгэлээр унах юм шаардлагагүй дээ. Тэгэл яаж хийж байгаа л дав тэсэл гарах юм бол хүн юунд ч хүрч чадна. Тэгэл одоо гэж хэлье та. Тэгээ та бүхэн зүгээр л аз жаргалтай байх хэрэгтэй. Битгий бухимд, энэ нэг юм ч угаас тэр чигээр бухимдлаа юм ч те. Тэгэл юм бэл тэгэл болоо. Хүчтэй байгаарай аль гэж хэлээ. Хүчтэй эрүүл байгаа л зэвсээртэй бай. Тэгээ бие биенээ хүндэлж. Бие биенээс гол нь хүндлэх юм. Хүндэлж байвал тэгэл тэр чил хамгийн гол юм болчихсон шээ. За, хичээгээрэй л гэж л та. Бүгдээрээ сайхан өөдрөгөл амьдр. Тэгвэл тэгэл болно шүү дээ. Бүх өдөр ингээд адилхан байна гэж аахгүй. Ингээд нэг сайн өдөр хахад нэг муу өдөр байдаг. Тэгэхээр тэр зүгээр л нэг муу өдөр байсан баа. Тэгэхээр маргааш өдөр нь гоё сайхан өдөр болно л гэж л та. Maybe энэ болох хэвэл эслэх л та. Тийм, тэгээд одоо ялтаач л. Чи чаднаа л гэх. Урмаа хүн болгон сайхан амьдрах сайхан юм уу? Арнаас хол байгаараа. Арх гэдгсээс үний амьдралын дайсан шүү. Инээгэрээ л гэж хэлээ да. Гэхдээ яг хуу амьдрал сайхан штэ. Дандаа инээмсэглэж яваарай л гэж хэлмээр байна. Хичээгээрэй л. Чи чадна, хүчтэй байгаарай. Амьтаа бие биенээ хайрлаа. Тэгэл амьдрал баялаг штэ. Сэтгэлээр битгий унаарай л гэж хэлээ да. Хүнд ямар ч хэцүү зүйл болсон тэр түүнийг давах хүч хүн болгонд өөрт нь байдаг шүү. Тийм болохоор амар өөртөө итгэлтэй, өөртөө урам зоригтой байгаарай гэж хэлмээр байна. Монгол орн сайхан шүү. Монгол молорсонд баяртай барай л гэж хэлээ.